Улаанбаатар 12 чиглэлийн А0301 авто замын хажуудалд одоо энэ 100 284-с 280 дугаар километр дээр километрийн хооронд дээр энэ хойд залхиныхаа дээд талд нэлээ их хэмжээний хогийн цэг үүсээд энэ болохоор одоо булганы Аршаан сумын иргэд Аранган Хашаат сумын иргэдийн хогн төвлөрөөд байна гэсэн тийм үндсэлтэйгээр энэ Өөрөнг аймгийн мэрэгжлийн хяналт Хашаат сумын иргэдийн төлөөчдийн уралдаан байна. Архангай аймгийн нутаг дэвсгэр байна. Булган аймгийн иргэд энэ хог хэдийг хайсан байна тийм ээ. Тэгээд ингээд Азаг хамаатан хамтраад одоо энийг ингээд цэвэрлээд нилээд татвах хамарсан одоо нилээд олон жилийн юм хор хог хайгдл үүссэн байна тийм ээ. Нэг энэ зам ангийн карьерийг ашиглаад эндээ дарж болох гээд байгаа. Тэгээд зам ангийн техник хэрэгсэл бүх юмудаар манай компаниас манай зам анги аймгийн маань зам ангийн компаниас одоо техник хэрэгсэл хүч хөрөнгөө гаргаад энэ дээр ингээд хамтарч ажиллах гээд ирсэн байж байна. За энэ болонгуудаа яг манай нутаг дэвсгэр өдрөөр хариулагддаг. А тэгээд энийг болон жил бүр одоо манайх хог цэвэрлэгэн дээр засаг зарга сахрамж агаарч ингэ цэвэрлдэг байгаа. А тэгээд хавар болон намар гэсэн хоёр одоо цэвэрлдэг. А энэ болонгуудаа намгийн могийнхаа иргэдийг хамруулад бүх хог ингэ жил болгон цэвэрлдэг байгаа. А энэ жил болонгуудаа сэг зэм их хаягдaltaй байна. Тэгээд Өвөрхангай аймагаас ингэ санаачлагаар одоо ингэ хамтран ингэ цэвэрлэхээр ирсэн байна. За тэгээд цаашаад иргэд маань одоо ингэж сэг зэмээ ингээ хаа мог ингээ битгий хаяач ээ. Төвлөрсөн нэг хогийн цэг дээр ингээ хайдаг болоосай гэдгийг одоо уриалмаар байна.